Сайн байцгаана уу? Ийм бичлэгийг үзэж байгаа фэнүүд бас үзэгчүүд ээ. Одоо Алтан гац гэдэг хүүхэд ялангуяа би цагаас бичлэгээ тавина. Одоо би та нарт нөгөө бүдэн сар нөгөө энэ цэг Алтан гац бичлэг тавиугүй 1 сар болсонд уучлаарай гэдэг хэлж байна. Яг гэж тэр хүн одоо гэрлүү явцсан байгаа. Тэр нь одоо тэр хүнийг оруулахын оронд нь би за за мэд гэрээ танилцуулж харуулж юу. Гэхдээ тэрний оронд нь заяа тэгэхэд тэгэнд одоо би гэрээ харуулъя заяа. Биш ээ. Үгүй ээ. Гэрээ үд мэдлэгийг харуулчих заяа. Орой 8:35 50 гэсэн болгоо тэр миний бичлэгийг үздэг фэнүүд бэлэн байгаарай. Гэхдээ энэ инх жаргал овготой түшиг гэдэг тэр хүүхдэд талархал илэрхийлье. Яад ч тэр хүнийг оруулна гэж манай цувралын хамгийн анхны санал өгдөг хүн юм аа. Тэгээд үсттэй одоо тэр түшиг инх жаргал гэдэг хүнд санал өгсөн юм уучлаарай гэж байна. Яад ч тэр хүнийг одоо оруулахаа болцсон болохоор оронд нь зүгээр юу хийх вүлээ. Яг манай цонхын энэ үүд нь харагдаж байгаа зү тэрийг бичлэг тавьчих заяа. Тэгээд үсттэй орой 8:35 гэсэн тэр миний бичлэг үздэг фэнүүд бэлэх юм бүү март. Баяртай.